За, эхлээд очих уу. За, хүрэлцэн ирсэн бүх сэтгүүлч нартаа бүгдээрэнд нь баярлалаа. Тэгэхээр миний би бас та бүхэнтэйгээ нэг мэдээллийг бас хуваалцахаар ерөнхийдөө бол бэлтгэлээ. За, миний улс төрд орсон шалтгаан бол бид бүхэн улс төрчдийн айгаад хэлэхээс айж тойрдог сэдвүүд. За, дээрэс нь гэхдээ тэр нь Монгол улсын хөгжилд хамгийн чухал байдаг хүнд сэдвүүдийг ерөнхийдөө бол авч хэлж гал атгаж явна гэж өөртөө амлалт тавьсан. Тэгээ тэр утгаараа бас өнгөрсөн жилийн хугацаанд бас нэлээд олон сэдвүүд дээр бол одоо улс төр чиглүүлж бол ажилласан гэж би бол өөрөө хардаг. Тэгээд өчигдөр бол гэр бүл хөдөлмөр хамгааллын яамны сайд Аубакир бол яриа өглөө. Тэгээд яриандаа бол бид бүхэн цалин багш нар болон эмч нарын одоо жагсаалттай холбоотойгоор багш нарын цалин тэтгэмжийг нэмэхийн тулд хүүхдийн мөнгийг хасахаас өөр аргагүй байдалд ирсэн байгаа талаар саналуу солилцож байгаа талаар бол мэдээлэл өгсөн байгаа. Тэгэхээр 2-7 хоногийн өмнө би эдийн засгийн байнгын хорооны одоо хурал дээр бол бас хэлсэн үгэндээ бол үнэхээр бэлэн мөнгө хэлбэрээр бид нар одоо иргэдийн дансанд мөнгө шилжүүлж байгаа нь одоо хүүхдийн мөнгө жишээ нь бол үнэхээр буруу бодлого байгаад байгаа тухай хэлэхэд одоо хэд хоног л бол иргэдийн олон нийтийн шүүмжлэг бол тухайн үед бол маш ихээр бол дагуулж ирсэн. Тэгэхээр үндсэндээ бол энэ бодлого маань өөрөө анх 2020 оны 5 сарын 6-нд засгийн газрын тогтоолоор цар тахал ковидтой холбоотойгоор бол одоо хүүхдийн 30 мянган төгрөг олгодог байсан бол 70 мянган төгрөгийг нэмээд тэгээд 6 сарын хугацаатайгаар засгийн газраас 547 тэрбум гаргахаар шийдвэрлэсэн байдаг. Тэгээд 20 оны сонгуул болоод энэний үр дүнд Монгол Ардын нам 76 суудлаас 62 суудалтай болсон байдаг. Энэний дараа 24 он болоход Монгол Ардын нам ахиад Эрдэнэс таван толгойн хувьцааг 350 мянган төгрөгийг тараагаад иргэн болгонд тэгээ үр дүнд нь 1.1 ахинад төгрөгийг бас бэлэн мөнгөөр иргэдийн дансанд тараасан. За, ингэж байгаад ахиад 24 оны 4 сард нь болохоор шинэ хоршоо хөтөлбөрөөр төрийн албан хаагчдыг хөдөө орон нутагт дайчилж ажиллуулахын зэрэгцээгээр 842 тэрбумын зээл олгосон. Тэгээд тэр зээлийн одоо эргэн төлөлт нь бол 38 тэрбум буюу эргэн төлөлт байхгүй байж байгаа. Үүний үр дүнд 24 онд ахиад Монгол Ардын нам 65 хувь суудал авч ялсан. Тэгээ миний хэлэх гээд байгаа хүсээд байгаа зүйл маань бол та бүхэн сэтгүүлч нар маань иргэд маань анхаарах ёстой зүйл яагаад бэлэн мөнгө тараах энэ хөтөлбөрүүд сонгуулийн өмнө дандаа гарч ирдэг юм бэ? Яагаад сонгуулийн өмнө иргэддээ хайр зарлж бэлэн мөнгүүд гаргаж ирээд ингээд явдаг юм? Үр дүнд нь юу болоод байгаа вэ гэдгийг бид нар харах зайшгүй шаардлагатай байна. Тэгэхээр үндсэндээ бол өнөөдөр багш нар маань ажил хаялт үнэхээр боломжгүй болоод зарлж байгаа. Тэгэд яагаад энгийн үед энэ хүмүүсийн одоо цалинг нь бүтээмжтэй нь уялдуулаад нэмж болоогүй байсан юм? Яагаад заавал ийм ажил хаялт хүрэх хэмжээнд нь хүртэл явах ёстой байсан юм? Бид бүхний үр дүнд ингээд харахаар одоо ингээд асуудал хүндрээд ирэхээр бэлэн мөнгө тараасан ч гэсэн хэрэглээний зардал нэмэгдээд 50 мянган төгрөгөөр авдаг байсан мах сүүний үнэ нь нэмэгдээд 50 мянган төгрөгөөр торд хүргэж чадахаа больчихсон. Бид нар цалин хэдэн төгрөгөөр нэмсэн ч гэсэн бодит үр дүн гарахгүй гэдгийг эдийн засагч нар ч гэсэн мэдж байгаа. Гэхдээ энэ дүнд нэг зүйлийг бид нар анхаарах ёстой нь сонгуульд дагасан амлалтууд энэ хөтөлбөрүүдийг бид нар явуулаад авах юм бол өнөөдөр магадгүй зарчим дээрэс нь үзэл баримтлалынхаа дагуу гарч ирж байгаа Цэнгүүн гишүүн энд хамгийн буруу зүйлийг хэлж байгаа юм шиг, хийж байгаа юм шиг, хүмүүс иргэдэд таалагдахгүй юм гаргаж байгаа юм шиг санагдаж байгаа ч гэсэн дараа нь дахиад 28 оны сонгуул төхөөлөөд буцаагаад л нэг иргэдэд таалагдах хөтөлбөр зарлана. Тэр нь маш гоё нэртэй хөтөлбөр байна. Тэр хөтөлбөрийнх нь үр дүнд бид нар буцаагаад л Монгол Ардын намыг дахиад сонгоно. Олонхоор нь. Тэгээд энэнийх нь үр дүнд бид нар юу болж байгааг та бүхэн ахиад л харж байгаа. Сандал суудлын төлөөх тэмцэл, нүүрсний хулгайн тэмцэл, за ахиад ямар нэгэн нэртэй гоё нэртэй сангуудын ахиад хэрхэн яаж тонон дээрэмдсэн тухай зүйл. Энэ нэг чөтгөрийн тойргоос бид бүхэн үндсэндээ гарахгүй байгаа. Тэгээд хэд хоногийн турш үндсэндээ бол иргэд олон нийтийн маань дунд асар хэлэлцүүлэг өрнөлөө. Тэгээд иргэдийн маань саналууд дундаас надад хамгийн их хүрсэн зүйл маань бол хүүхдийн мөнгөний тухай бодлого дээр мөнгө цаас болоод байгаа нь бол үнэн. Гэхдээ хүүхдийн мөнгийг хаслаа гээд улсын тэр их төсвөөс хасаж танах ёстой боломжит төслүүд нь байсаар байтал энд ямар ч үр дүн гарахгүй штэ гэдгийг хэлж байгаа. Энэ мөнгийг хаслаа гээд үр ашиггүй төслүүдийн шамшигдуулалт байсаар байна гэдгийг ч гэсэн иргэд хэлж байгаа. Төсөв өөрийнхөө данхар бүтцийг багасгах ёстой. Төсөв өөрийнхөө үр өгөөжгүй төслүүдийг хасах ёстой гэдэг байр суурийг илэрхийлсэн. Тэгээд өнөөдөр би та бүхэнд хэлж байгаа зүйл бол би иргэдийнхээ саналтай бүрэн нийлж байна. Энэ саналыг би бас хүлээж авч байна. Тэр утгаараа түрүүчийн 7 хоног дээр эдийн засгийн байнгын хороо болон бусад байнгын хороонууд дээр Лодойсамбуу Бямбасүрэн нарын гурван гишүүд нийлж. 1.2 их 80 төгрөгийг хасах зарчмын зөрүүтэй саналыг албан ёсоор цаг хугацаанд нь тавьсан байгаа. Тэгэхээр энэ 1.2 их 80-ын төсөв буюу анх 88 зарчмын зөрүүтэй саналыг 22 болгож бид нар өгсөн. Бас сэтгүүлчдэд энэ төслүүдийн жагсаалтыг бас гаргаад өгчиж болно. Энэ төслүүд маань болохоор үндсэндээ бол зээлийн одоо ямар нэгэн хөнгөлөлттэй зээлүүд, за тэгээд татаасууд, зайлшгүй хөрөнгө оруулалт шаардлагатай биш одоо чинь спорт залууд ч гэдэг юм уу, энэ дүнгүүдийг бол нийлүүлээд 1.2 их 80 төгрөг байгаа. Тэгэхээр хүүхдийн мөнгөн дээр бол 1.5 их 80 улсын төсөвт бол суусан байгаа. Тэгэхээр тэр хүүхдийн мөнгөтэй дүйцэхүйц 1.2 их 80-ын хасах хүүхдийн мөнгөнд гар хүрэлгүүгээр бид бүхэн одоо <clears throat> улс орондоо тулгамдж байгаа асуудлуудыг шийдвэрлэх боломжийг бол Лотосамбуу, Бямбасүрэн нарын бид гурван гишүүн бол гаргаж тавьсан байгаа. Харамсалтайгаар өнгөрсөн 7 хоногийн байнгын хороодууд дээр бол бидний санал бол унасан. Гэхдээ бид бүхэнд байгаа боломж нь бол чуулганаар энэ асуудлууд дахин орж ирнэ. Тэгэхээр чуулган дээр бид нар энэ одоо 1.2 их 80-ыг бол хэмнэх боломж нь бол үлдсэж байгаа гэсэн. 1.2 их 80-ын 600 тэрбум нь өөрөө шинэ оршин хөтөлбөр байгаа. Би та бүхэнд бас хэлсэн. Сонгуулийн өмнө гарч ирсэн. Энэтэй холбоотой эргэн төлөлт нь байхгүй ийм зээл дээр бид нар ахин мөнгө тавих шаардлага байна уу? Өнөөдөр Монгол улсад ямар олон асуудлууд байгаа билээ. Тэгэхээр дээрэс нь бас ямар хүмүүс нь банкнаас одоо 20% зээл авч бизнес хийдэг, ямар хүмүүсүүд нь төрийн дэмжлэгээр хөнгөлөлттэй зээл буюу 3% зээл авч явдаг юм бэ? Энэ хөнгөлөлттэй зээл татаас гэдэг нэрэн дор явдаг зүйлүүд маань бол бүгд дарга нартай холбоотой, холбоос сүлбээтэй хүмүүсүүдэд очдог болохоос биш энгийн иргэдэд бүгдээрэнд нь хүрэх дэмжтэй биш. Тэгэхээр бид нар бүх бизнес эрхлэгч нарынхаа бизнесийн орчин сайжруулж татварыг багасгаж чадахгүй байж ич хэсэгчилсэн байдлаар сонгуулийн амлалт байдлаар хүмүүст гоё сонсогдох нэртэй гэдгээр нь элдэв төсөл хөтөлбөрүүд нэрэн дор маш их олон тэрбум төгрөгийг зарцуулж байгаа. Тэгэхээр энийг бол хасах боломжтой. Тэгээд улс төрчийнхээ хувьд бас хэлэхэд үндсэндээ бол Монгол Ардын нам бол үнэхээр итгэл алдарч байна. Миний хувьд бол хамтарсан засгийн газар байгуулаад эрчим хүчний реформыг явуулж чадна гэдэгт нь итгэж бас эрчим хүчний реформ зөв зүйтэй юм а гэж бол хэлсэн. Гэтэл үнэ тариф нэмэгдсэн ч гэсэн энэний ардаас Чойжилсүрэн бол сайд бол засгийн газрын одоо бүтэц зохион байгуулалтанд эрчим хүчний компаниудын өгөөжийг сайжруулах, эрчим хүчний компаниудын менежментийг сайжруулах тал дээр үнэхээр ажиллаж чадаагүй. Тэгээд өнөөдөр үр дүнд нь бол эрчим хүчтэй байх уу, дулаан цахилгаан яах вэ гэдэг тал дээр иргэд нь айдастай, аж ахуйн нэгжүүд нь тодорхойгүй нөхцөл байдалд энэ өвлийг бид нар угтахаас өөр аргагүй байдал үүсэж байна. Үнэхээр ийм байдал үүсээд өнөөдөр бид бүхэн нэг жил гэдэг бол бага хугацаа биш. Асар их боломжууд байсан, асар их өөрчлөх тодорхой алхмууд байгаа. Төрийн өмч компаниудын хувьчлалыг хийх боломж нь байгаа, бүрэн дүүрэн судалгаа нь байгаа. Шийдвэр гаргаж байгаа засгийн газарт байгаа эрх мэдэлтэй байгаа хүмүүсүүдийн гар үсгэлт дутуу байгаа энэ асуудлыг бол зайлшгүй бид нар шахаж, шаардаж хийх ёстой. Тэгээд эцсийн дүндээ хэлэхэд өмнө жил 24 суманд соёлын төв барихаар 100 тэрбум төгрөгийг Монгол улс бол төсөвлөж байсан. Энэ тал дээр бол олон нийтийн дунд нэлээн хэлэлцүүлэг ярианууд өрнөсний эцэст энэ 26 оны төсөв дээр бол олон нийтээс бас санал асуулт явсан байгаа. Тэр санал асуултаар манай иргэд маань соёлын төв барих шаардлагагүй маа гэдгийг хамгийн нэгдүгээрхээр гаргаж өгсөн. Тэрний үр дүнд өнөөдөр бид нар 100 тэрбум төгрөгийг соёлын төв суманд барих биш, зарим хэрэгцээт шаардлагатай зүйлсүүд рүү оруулахар болсон. Тэгэд миний хэлэх гээд байгаа зүйл маань бол иргэд хэрвээ нэгдэх юм бол бид бүхэн зөв санаачилгуудаа дэмжих юм бол өөрчлөлт бас гарч болдог. Үр дүн байдаг юм байна гэдгийг харж байгаа. Тэгэхээр өнөөдөр сэтгүүлч нараасаа хүсэх зүйл бас иргэдээсээ хүсэх зүйл бол бид бүхний гаргаж байгаа 1.2 их 80-ийн улсын төсвөөс хасах энэ саналыг өөрийн сонгосон тойргийн гишүүд болон жагсаалтын гишүүддээ та бүхэн хандаж олон нийтийн шахалт болон дэмжлэгээр энэ асуудлыг бид бүхэн багасгах боломжтой юм. Хүүхдийн мөнгөнд гар хүрэхгүйгээр улсын төсөвт хасах маш их орон зай байгаа. Нөгөө талдаа улсын төсвөөс гадна явдаг төрийн өмчит компаниудын асар их хөрөнгө байгаа. Тэр их хөрөнгийг зарцуулалтыг бид бүхэн улсын их хурал дээр хянах боломжгүй явж байгаа. Тэр хяналтгүй урсж байгаа мөнгөн дээр хамгийн том хулгайнууд өрнөдөг. Өнөөдөр хэн сайн хэн муу гэдгийн талаар би ярихгүй. Хамгийн гол нь бид бүхэн бодит системээ өөрчлөхгүй цагт энэ хулгай дахин дахин гарсаар байх болно. Тийм учраас энэ өөрчлөлт дээр та бүхнийг маань дэмжиж өгөөсэй гэж хүсье. Бид бүхэнд бас цаг хугацаа байгаа, өөрчлөлт хийх боломж байна гэж үзэж байна. За, баярлалаа. Яг 1.2 их 80 гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр яг нөгөө задаргаа нь яг ямар ямар. Гэдгийг яаж танах юм бэ гэдгийг тайлбарлахгүй. Нөгөө 7 одоо хасагдсаны дараа тэнд дотор нөгөө олон талыг орж ирсэн бай. Одоо нөгөө одонтой ээжүүдийн мөнгийг хасахаар болчлоо шүү дээ гэдэг зүйл бас яригдаад эхэлсэн л дээ. Тэгэхээр 22 зарчмын зөрүүтэй санал дотор бол би та бүхэнд бас файлаар бас өгчөж болно. Энд ямар зүйлсүүд орсон байгаа вэ гэхээр маш олон одоо аялал жуулчлал спортын цогцолбор, за спортын заалын барилга ч байдаг юм уу. А дээрээс нь хүнс хөдөө аж ахуйн салбартай холбоотой бас зээлийн хөнгөлөлттэй зээлүүдийн төслүүд бас явж байгаа. Тэгэхээр одоо хөдөө аж ахуйн салбарыг дэмжих нэрийдлээр Монгол улсаас сүүлийн 3 жилийн хугацаанд 3.5 их 80 зээлээр хэлбэрээр бол олгосон байдаг. Тэр зээлүүдийн маань эргэн төлөлт нь хэр байдаг вэ? Нөгөө талдаа хөдөө аж ахуйн салбарыг бид бүхэн дэмжиж ингэж оруулсан боловч жишээ нь үр тариа Улаан одоо жишээ нь үйлдвэрлэл бол 50%-аар унасан. Монгол улс импортноос хамааралтай байдал руу үүсээд байгаа. Гэтэл бид бүхэн бол улсын төсвөөс асар их мөнгийг ямар нэгэн байдлаар зээлээр, тусламжаар, татаасаар олгодог хөдөө аж ахуйн салбар яагаад өөдлөхгүй байгаа вэ гэдгийг бид нар эргэж харах ёстой одоо. Тэгэхээр энэ хэдий эр хэмжээний мөнгө тавилаа гээд энд үр дүн гарч байгаа гэсэн үг биш. Энд улс төрөөс бид нар зөв бодлого гаргах ёстой. Зөв бодлого нь юу гэвэл төр оролцохгүй байж л туслана. Төр оролцохгүй байж зах зээлийн зарчмаар нь явуулах ёстой. Төрийн оролцож үнийг тогтоодог бүх салбарууд дандаа уналттай байгаа. Шатахуун дээр ч бид бүхэн харж байна, цахилгаан дээр ч харж байна. Бүх салбарууд дээр хэрвээ төр оролцох юм бол энгийн зах зээлийнхаа зарчмаар өрсөлдөөнөөрөө үнэ буулгаад явах байсан энэ салбарууд руу орсноороо бид бүхэн буцаагаад төрийн эрх мэдлийг хэт том болгож төрөөс ямар нэгэн тусгай зөвшөөрөл, ямар нэгэн квот авах зэрэг мэрийдлэр авилгалын сүлжээг өөрөө бий болгоод байгаа хамгийн том үндсэн суурь нь энэ байгаад байгаа. Өчигдөр Монгол Ардын намын бүлэг дэлхийн мөнгөнд гар хүрэхгүй юм мэдчихсэн шүү дээ. Та тэгээд яг өнөөдөр би мэдээлэл хийж байгаа хэр ач холбогдолтой. Монгол Ардын нам тэрийг илэрхийлээд байгаа. Монгол Ардын нам хийдэг аргачлалыг нь бол ойлгоод байна л да. Энэ өөрсдөнгийнх нь гаргаж ирж байгаа бэлэн мөнгө тараадаг энэ систем нь өөрөө олон жил үргэлжилж чадахгүй. Бэлэн мөнгө тараагаад инфляц хөөрөгдөөд энэ нь өөрөө иргэдэд ч таалагдахаа больж байгааг ойлгодог. Тэр утгаараа энэ төсөл хөтөлбөрүүдээ зогсоох аргуудыг хайж байдаг. А өнөөдөр бид нар ингээд хүүхдийн мөнгийг хасахаа больж гэнэ гэж аврал баатар юм шигээр Монгол Ардын нам харагдах гээд байна шүү дээ. Гэтэл энэ ерөөсөө аврал баатарлын дүр биш. Нэг өдөр бид нар үнэнд гүйцэгдэнэ. Өнөөдөр биш, дараа жил биш байлаа гэхэд ахиад л энэ асуудал яригдана. А тэрний буруут нь хэзээ ч Монгол Ардын нам байхгүй. Тэрний буруут нь Ардчилсан намын цэнгүүн ч байдаг юм уу? Эсвэл аль нэг зарчим ярьсан улс төр ч байх болно. А үүнийхээ дараагаар Монгол Ардын нам ахиад нэг мөнгө тараах хөтөлбөр ахиад санаачилна. Энэ асуудлыг би та бүхэнд хэлэх гээд байгаа. Энэ чөтгөрийн тойрог яаж яваад байгаа талаар. Хүмүүсийн дансанд бэлэн мөнгө хэлбэрээр сонгуулийн өмнө мөнгө орж байгаа энэ хэлбэрийг л анхааруулж хэлэхийг хүсээд байгаа. Бид бүхэн энийг олон нийт маань хэрсүү байж ойлгохгүй бол нэг хэсэг хүмүүсүүд нь маш сайхан сэтгэлтэйгээр бэлэн мөнгө тараана. Бид бүхэн бэлэн мөнгө иргэддээ хайртай болохоор өгнө гэдэг. Нөгөө талд нь зарчим ярьж, нөгөө талд нь эдийн засаг ярьж бид бүхэн энийг давж дийлэхгүй штэ гэж хэлсэн хүмүүс нь буруутдаг ийм нийгэм болчхоод байгаа. Тэгээд энийг зөвөөр тайлбарлаж нөгөө талдаа бид бүхэнд улсын төсөв дээр хасах ямар том их зүйлсүүд байгаа юм бэ? 1.2 их наядын санал гаргачаад байхад улсын хурлын гишүүд нь байнгын хорон дээр унагаачихсан. Тийм байж өнөөдөр бид бүхэн манай улсын төсөв дээр ямар ч боломж байхгүй гээд яриад сууж байгаа бол боломжгүй. За, баярлалаа.